сургуулийн төрийн үзэгчтэй өнөөдөр хабиотел авиг эхлэхэд бэлэнулаа. Арай мэнд та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Тэгээд хоёр дахь нэвтрүүлэг маань эхлэхэд бэлэнулаа. Тэгээд өнөөдөр бид нар юуны тухай ярих вэ? Өнөөдөр эрчүүдийн арьс арчилгааны талаар, мөн хөгжилтийн талаар ярих байгаа. Бас бусад мэдээллүүдийг хүргэх гэж байна. Бид нэр 2 дугаар хэсэгтээ уур бухимдлаа хэрхэн зөв тайлах, мөн хэрхэн уурлаж бухимдахгүй байх талаар ярих байгаа. Мөн видео зөвлөмж дээр болохоор бас массажны тухай гэж яг бэлдсэн маань хамтдаа өнөөдрийнхээ нэвтрүүлэг орхо. За тий. За тий ер нь бас ингээ гоо сайхан ингээ явахлаар дийлэнх нь хэтлээд эмгтээчүүдийг боддог. Тэнгүүтээ гоо сайхны эмгтээчүүдийн хэрэгэлдэг бүтээтхүүнийг боддог. Гэтэл ягаад бас эрчүүд гоосхонд анхаарч болохгүй гэж тий. Сүүлийн үед ч гэсэн яг гоосхны бүтээтхүүнүүд ялангуяа эрэгтэй хүмүүсийн хэрэглэх бүтээтхүүнүүд оширч гарч байгаа жилээс жилд брэндүүд ч их болж байна. Тэгээд түүнийгээ дагаад арьс арчилгаан дээр анхаарлыг залуучууд бий болсон байна. Нарны тас хайгаа явж байгаа эрчүүд ч бас олон байна. Сүүлийн үед брэгу сайн мэдээлсэн нарны тас нь крентин нарны тас дэжтэй ярьж байгаа юм. Тэгэхээр бас яг хүн л асан хань арьсаа хүн гоё арчилж чадах юм бол царайдсан гоё харагдана. Тийм болохоор өнөөдөр бас эрчүүдийнхаа гоо сайхны талаар тэдэнд бас арьс арчилгаагаа хэрхэн зөв хийх юм. Ер нь эрэгтэй хүмүүс арьс нь гоё яхах юм бол гоё харагддаг шүү дээ. Тийм тэгээд ер нь бас яг арьс арчилгаа гэж ярихлаэр цэвэрлэгээ аягүй чухал яадаг. Тэгээд залуучууд маань ялангуяа орчууд маань арчилгаагаар аягүй төвөгтэй нөө эмгтээчүүдийн олон нүрэ буддаг тэр зүйлийг боддог байх. Гэтэл хамгийн чухал одоо арьсаа гоё байлгах зүйл л цэвэрлэгээ эмгтээчүүд гэсэн ярьдаг тийм. Гоё бодох яах вэ? Арьсаа л тань цэвэрлэж хэвэл. Цэвэрлэх аягүй чухал гэж ярьдаг тийм. За тэгээд арьсаа цэвэрлэе, тижээл үх аягүй чухал. Цэвэрлэгээний хувьд болохоор эмгтээчүүд маань эмгтээчүүдээс илүү тосорхой гэдэг арьс нь. Тэгээд илүү зузаан арьстай байдаг. Эмгтээчүүдлэр нэмэх нь эмзэг арьстай байх нь илүү их. Тийм болохоор эрчүүдийн яг энэ зузаан арьсыг маш сайн цэвэрлэж хэрэгтэй байдаг. Тэгээд арьсныхын онцлогоос шалтгаалаад ер нь яг Монгол залуучуудад ялангуяа Монгол дав хүмүүст ч юм уу тийм хуурай цаг гартаа газар байгаа хүмүүст л спеш дагуулаагүй цэвэрлэгч аягүй тохиромжтой. Тэгээ хэрвээ тийм газар байх юм бол илүү нөгөө спиртлэг зүйл маань арьсыг хуурайшуулдаг тийм. За тоникны хувьд зүйлгээ гэж. Тоникны хувьд гэвэл одоо эрчүүдийн арьс маань эмгтээчүүдийн хас илүү нөхөн том зузаан байдаг гэж хэлсэн шүү дээ тийм. Тоникны хувьд гэвэл арьсны нөхсөв хаах нь хангах спирт агуулаагүй бас тоник хэрэглэх нь зүйтэй. Тэгээд мөн И витаминаар баялаг. Тоникийг хэрэглэвэл илүү үр дүнтэй. За тэгээд тоник төрхлээ тэгээд зогсохгүй бас арьсаа гоё байлгах нь толгор байлгах нь гэдэг ааш. Тэгэхээр бас чиг айгүй хэрэгтэй байгаа. Тэгээд чигшэл үгхийн хавдлаараа таслаг болон хуурай арьснууд байгаа шүү дээ. Тэгээд арьсны чигийг маш сайн өгөөд байх тусам хөшрөлт маань тэр чинээгээр удаашрч байгаа. Тэгээд бид нар хизээч одоо хөшрөлтийг зогсоож чадахгүй харин удаашруулж чадна тийм үү? Та бас яг сайн хэлсэн витаминтэй тэжээл өгөх бас чигшүүлэх ийм тоснуудыг хэрэглэх юм бол арьстай зөөлөн байгаад нөгөө хуурайшгүй дээрэс нь өөрийнхөө нөгөө нэг болчинлог байдал нь арьсны айхтар унжаад байхгүй тийм байдлаас хадгалж тодод нөгөө төгөр зөөлхөн байх гэх үү тийм болчин сайн чанга байх болно. Зя дараагийн танд өгөх зөвлөгөө бол чанаргүй сахлын утгаас татгалзя гэдэг зөвлөгөө юм. Энэ нь бол одоо эрэгтэйчүүд сард 7-8 удаа сахлаа устдаг гэсэн судалгаа байдаг юм байна л да. Тэгээд тиймчлэн одоо чанаргүй сахлын утгаар дамжаад ям бактери илүү орно, арьс өвчлөн. Тийм байдаг учраас одоо аль болох чанартай. Мэдээж сард 7-8 удаа хэрглэж байгаа зүйл маань мэдээж чанартай байх хэвээр. Мөн сард одоо нэг удаа солиул илүү тохиромжтой. Яг ер нь шампунч дээр тийм бидний явж скин лошн ч гэсэн нэг бүтээгтүнээ л хэрглэж тахаар ингээд онцгойлчтой шүү дээ. Тийм болохоор яг л бид нар нүрэ буддаг шиг энэ хүмүүс 7-8 удаа хэрэглэв. Ямар савн хэрглэж जैन, тэг ямар хөөс хэрглэж जैन. За тэгээд саяас арьсны өвчлөлийг магадгүй зүсэх тохиолдолж гардаг. Тэгэхээр яг энэ алган дээр та маш одоо
нэхур хандаад илүү цэвэр бөгөөд чанартай сайн хэрэгжилж чадах юм бол арьсандаа тэр чинээгээр одоо хөрөнгө оруулж яана л гэсэн үг шүү дээ. Сахлын утгаа муу адил хэрэглэхдээ хажуугаар нь бас зориулт өхөөс тосыг маш сайн түрхэж хэрэглүүл илүү арьс хоёр ашиггүй байх. Үндстэй. Дараа нь агаа таталцдаг гэдэг юм байна шүү дээ. Тийм гэх мэтчлэг сахлын татвар маш чухал байх нь. За тэгээд сайн ярьлаа шүү дээ. Цахлаа авчаадаг чийгшүүлэгч түрхэж сураагүй дадаагүй хүмүүс бас байдаг. Тэгэх тусам ингээд цайлждаг шүү дээ. Тэгээд нэг холцрогдсон юм шиг. Тэгэхээр та яг гой жигтгэн арсны тоон гэж ярьдаг шүү дээ. Тооны жигтгэн арсыг өсч байгаа л цахлаа усчаад ч гэсэн ер нь яг юм чийгшүүлэг бүтээхний хэрэгэлж дадшах хэрэгтэй байгаа. За тэгээд магадгүй та төвшөөгөөд байх юм бол зарим тохиолдолд залуучууд манд гой өнөртэй скин лошн түрхтэй өнөртэй ус шиг санагдаад гоё өндө ингээд өндөрөнд нь татагдаад ер нь түрхтэй болчихдог хүмүүс бас байдаг юм лээ. Тэгэхээр таас танд өөртөө бий болгож болох гоё дадал зуршил юу байна? Тэрэндээ бас өөрийнхөө сонирхлыг оролцуулаад бас арай амархан байх болов. Зөөлөн өнөрт туртаа бол зөөлөн өнөртэй чигшүүлэгч авч болж байна. Жохон хурц өнөрт туртаа бол хурц өнөртэй. Өөрийнхөө зан характер, шийдвэр гаргадаг одоо дадал зуршил юм. Тэгээ өөрийнхөө ямар сонсгийг харуулад заавал өнөртэй уус түрхэлгүйгээр бас яг өөрийнхөө гоо сан бүтээгдэхүүнээр хүмүүс гоё өнөртэй юм сонгоод хэрэглэж байгаа юмс байдаг. За, эхтэйчүүд эмгтэйчүүд гэлтгүү гууж болох маш чухал. Аа, ер нь л арсыг гууж болж байж цаанаас нь одоо шинэ арс нь хүн түлжиж гарч ирдэг тийм. За, тийм болохоор ялангуяа нөгөө эрчүүд маань эмгтэйчүүдийг нүүрэндээ будаг төрж буд нүрээ хамгаалах хэрэгсээ илүү ер нь яг будаггүй байх тохиол их байдаг учраас түлэгдэх, гэмтэх, шууд хичээгийн туяанд байх тохиолдол нь илүү их байдаг. Тийм болохоор хичнээ зузаанч гэсэн гуужуулж байх юм бол гуужуулаа тижил өгч байж байгаа юм бол чийгээ алдахгүй. Тэгээд ер нь яг өгцсөнгөөсөө гуужуулах нь асан цэвэрлэг эргээд гой цэвэр цаанаасаа шинэ арьс түлжих боломжтой байдаг. Ингээд шинэ одоо бүтээгдэхүүн авч хэрэглэсэн ч гэсэн гуужуулсан арьсан дээр илүү сайн үр дүнэг үзүүлдэг тийм. Тийм болохоор та гуужуулагчийг 7 хоногт 1-2 удаа өөрийнхөө арьсны онцлогоос ер нь багта ямар ч л байсан гуужуулж яг нэг удаа гуужуулж яхах хэрэгтэй. Зарим хүмүүс би угаасаа нимзэг арьстай, би нэг хатар гуужуулээ гэдэг юм уу? Миний угаасаа над тийм байдгүй гэж хэлсэн ч гэсэн гуужуулах хэрэгтэй гэж зөвлөдөө юм бэлээ. За тэгээд сая нарны хижээгийн туяа гэж ярьлаа тийм. Тэгэхээр нарны тусыг эрэгтэй хүмүүс ч гэсэн төгч яхах хэрэгтэй шүү дээ. Ер нь нарны тусыг эрэгтэй эмэгтэй гэлтгүй бүх хөдөлгөлтөд хөрж яхах хэрэгтэй л доо 165 нэг тийм. Яа тэгвэл манай орны хувьд бол эртээ суур амьсгалтай. Тийм учраас зөвөр нарны тосыг маш сайн түрхэх хэрэгтэй. Жилийн дөрөв үйлрэлт. За гантан ганц 100 гэлтгүү. Тийм шүү. Жилийнхаа дөрөв үйлрэлт нар салхинаас хамгаалаад нарны тосыг сайн түрхэж явах хэрэгтэй. Тэгээ ер нь нарны тосыг бас зөв сонгох аягүй чухал байгаа. Зарим залуучууд өгцөн байдаг л та. Нөгөө заримдаа бид нэр шалтгаж хүзүүгээ бүтгэв нэгтэй өө ингээл нэг ярьдаг шиг. Хүзүүн борог нөгөө заримдаа нөгөө буруу сонголт хийгээд шохоолог нарны тос төрөхчгээрээ нөхөн шингэж амжиггүй гараа явж итэл яг ингээд нөгөө мидэгддэг нарны тос уулын наасантай анхаардаг хүн байна да гэж гэтэл хитрхийн нөгөө ялгар шарагдаад тостай хэсэг тосгүй хэсэг тийм болохоор бас арсандаа ямар нэлээх тохирч ин хэр хурдан шингэж байгаа танд таалагдаж байна тийм гэртээ магадгүй төрөхчээд шингэж дуусчаад шингээчээд гардаг хүн байгаа л төрчээ шууд гарах хүн бас байгаа шүү дээ. Асуулийг цацдаг бас гарчжээ. Тийм. Айгу олон төрлийн гарсан байна. Таас өөртөө хэрэгтэйг сонгоорой. Бас нөгөө SPF гэсэн үзүүлэлтүүд нь янз янз байгаа. Тэгээ тоон ихсэх тусмаа удаа хандгалдаг. Аа хамгаалдаг гэсэн үг байгаа. Дээрээс нь сүлийн бүр дөрвөн од юу пластик гарсан. Тэгээд тэр пластик гэсэн ихсэх тусмаа сайн хамгаална гэсэн үг. За, за бас ингэ байж тал маск тавьж яваад болохгүй гэж тийм. За ер нь эрчүүдийн хувьд гэвэл 7 хоногт аяад биш нэг удаа маск тавьж явах хэрэгтэй. Маск бол арьсыг чигээр хангах. Ер нь маш олон төрлийн үйлчлэг маскнаас авч болно шүү дээ. Тийм. Одоо хэрвээ эрчүүд маск тавилаа гэж бодоход 30 минут тавих хэрэгтэй. Яа тэгэл эмгтээчүүдийн арьснаас илүү зузаан гэж арьсан шүү дээ тийм. Эмгтээчүүдийн арьснаас илүү зузаан учраас эмгтээчүүд нь 15-20 минут тавиад авдаг тийм. Тийм учраас эрчүүд нь 30 минут тавихад болно.
магадгүй бүр хатаад байх юм бол ялангуяа шит маск гэдэг штэ сафит маск гэж ярьдаг те нөгөө доторх юуг нь эхлээд маск сайн ингээд нэг базаад чих юм уу ингээд дараад чих юм дотор нь байгаа зүйлээ сайн маскандаа сайн шингээж тийм тэгэхээр ч нэг татаа давхар үлддэг штэ эмгтээчүүд бол за тийм 15-20 минут бол болчтгоо ирчүүд магадгүй нөгөө халуун биетэй байдаг штэ амархан нөгөө салфетг нь хатаад байх юм бол ойрхон тавьж байгаа нөхөө дахиж нэгэ түүх хэрэгтэй юм л тэлжээж яг эмгтээ харснаас илүү эрэгтэй харсанд нөгөө чийгшилэн тэжээлэн гүн гүнзгий орох юм болов гэж бас бодчих юм. Мөн тэгээд өрчүүд маань одоо мэдхгүй байгаах те маска тавьчаад нүрээ угаах уу яах уу гэд тэр бол заавалчгүй угаах хэрэгтэй. Угаагаад дараа нь өөрийнхөө харсан тохиорсон тосоо түрхчихэж харсан чи одоо яг бүр үйлчлэгээ үзүүлэн чийгшүүлж өгөн маск тавьсны дараа угаах хэрэгтэй байгаа. Зарим нөгөө нэг цөөн хэдэн маск л ингээд шингээч хэрэг зөвхөн шингээх үйлчлэгээтэй маск гэж байдаг бас тийм. Тэгээр хэрвээ тийм биш байх юм бол заавал угаах нь. За нүхчилт гэдэг аа ер нь нүхчилт яагаад үүсчтэй юм бэ? Нүхчилт бол маш олон зүйлээс шалтгаалдаг гэж байгаа. Нэгэн тал мэдээж нар салхины нөлөө нөөс арьсаа цэвэрлэхгүй явснаас. Мөн тэгээд нүхчилт маань бас генээр дамждаг гэж байсан. Яг тэгвэл одоо удмаараа нүхчилттэй арьстай хүмүүс байдаг тийм угасаал одоо бас манай хамаатнуудад бас байдаг л та. Ингээд нүх арьсных нь нүх нь маш том. Тэгээ манай ээж юм байсан, эмээ юм байсан, би ас юм байна гэд. Тийм хүмүүс бас байдаг учраас нас нүхчилт бас удамшиж болдог. Аха. Хүмүүс мэдээж наснаас хамгаална л та. Одоо нас арих тусам нүхчилт ихсэн. Тэг ер нь яг ийм арьстай бол ерөн айгуусаа арчлах хэрэгтэй тий. Эксэд ээ гэдэг чинь харахад бас эвгүй. За эмгтэй хүмүүс бол яг нүрийн будгаар далдалж болох юм. Гэтэл ирчүүдийн хувьд бол тэр болох нүрэ будаад байдаг учраас аль болох баг дээр нь барьж аваад удаашруулад жижигхэн болгоо тий. Нэгэн төгсцэн нөхчөл бол арилдгүй учраас түүнийг одоо дахин ихсэхгүй байх тал дээр халаанд болсон дээр. За тэгвэл хэрхэн яаж тэмцэх вэ? Яаж эксгүй томсгүй байхад нь анхаарах бай. Нүхчилт одоо нүрээр нэлэнхүүдэд тархсан бол тэрийг одоо дахиж ингээд илүү их болохгүй тул мэдээж анхааралтай аваад маш сайн цэвэрлэх хэрэгтэй хамгийн түрүүнд маш сайн цэвэрлэхний дараагаар одоо мөс байгаа тийм. Мөс маань одоо ингээд нэгэн төсөн нүхчилтийг яг ингээд бүрэн арилгахгүй ч гэсэн агшааж багсгаж өгдөг байгаа. Тийм учраас нэгдүгээрт маш сайн цэвэрлэгээ авах нь, хоёрдугаарт тэр нүхчилтийг жоохон агшаах, арга хэмжээ авах, арга хэмжээ авах. Түүний шилдэг нэг арга нь улаас мөсөө өөрчилж байгаа. Мөн гадуур та маш их зарагддаг л да, шаврын маск те. Шаврын маск ч ихсээ маш үтүнтэй. Шаврын маскыг хэрэглэвэл одоо нүхчилт бас багасна. Окей. Зя бас нөгөө цэвэрлэгээ гэдэг ярихлаар ялангуяа нөгөө нүхчилттэй арсны цэвэрлэгч хөөснүүд бас байдаг. Тэгээд дэрэс нь хөөснөөс тийм савангаас гадна багснууд байгаад байдаг шүү дээ. Тэгээд багснуудын хувьд бол одоо нүхчилттэй арсыг бид нар гараараа угаахад ямар ах уу? Багсаар угаахад ямар ах уу тий? Мэдээж одоо шүрдж байгаа юм шиг болох ах. Багсаар угаавал одоо мэдээж арсны гүн илүү нэвтэрч одоо тэр нүхчилтийн цаанаа бохирдлыг илүү гаргаж өгнө. Тийм учраас нүхчилттэй арстай эрэхтэй чүүд сүүчүүд байвал багс хэрэглүүл илүү үр дүнтэй. Зя тэгвэл нэлэхүүдэ тархсан гэдэг нөхцөлттэй хүн аль багсыг хэрэглүүл дээр аяга олон төрлийн багш багс байдаг. Нэлэхүүдэ тархсан бол том багсыг сонгол илүү үр дүнтэй. Тэгээд нөхцөлт одоо жишээл T-zone гэж ярьдаг шүү дээ тий. Зөвхөн духны хэсгээр хамар хэсгээр боддог бол жижиг багсыг сонгол. Юу нэг дэлгэнхүүдэд нүрний хэсгээр тархсан бол том баксыг сонгоод хэрэглүүл илүү үр дүнтэй. Эсвэл юм хөгдсөн чинь маскны хувьд юм электрон маск хөтлөж гарцсан. Тийм бас юм баксны хувьд ч гэсэн цахилгаан. Тийм өөрөөр хэлбэл өөр ингэ чичирдэг тийм маск аж гэсэн гарцсан. Хэрвээ танд одоо нүрээ өөрө ингээд угаах нь хүндрэлтэй байгаа бол тийм төгстэй байх юм тийм баксыг сонгоод хэрэглүүл бас болох нэ. Яг нэг эмгтээчүүд бол ямар ч байсан ингээл мөсөө тавихтай тавиал маска тавихтай тавилаа маш тууштай байх шүү дээ. Тэр нэг дадал болсон юм шүү дээ. Өөртөө анхаараад байна уу? Залуучууд юм уу гэхээр байгаагүй дадал зуршил бий болох хэнт бол нэг хэсэг ихэндээ юм төвөгтэй санагдах зүйл байх ч гэсэн та жоохон ч гэсэн цаг гарах юм бол
үрдүн чухал. Айгуу чухал. Тэг магадгүй өөр урамшид илүү бас анхаарах. Тэрхийг одоо ялгаа тем шиг санагдаж байна шүү дээ. Тийм. Энийн чи үе тэр чин одоо яасан яг та юм шиг тий. Тим ч гэсэн та хийгээд үзвэл үрдүнгээ бол заавал өгнө. Би яг тийм залуучууд юм гэж тийм одоо энд ч байгаа хүн байна. Монгол очсон ч хүн байна. Монгол очсон байгаа би мэдээг байхгүй. Тэгээд тэнд очсон хана ингээд айгүй өөрөө анхаардаг болсон зүйлтэй. Миний хэрэгэлсэн одоо ойл гэ тэ тас гэд энийг яг сүүлд бүр өгөөчлэг хийдэг болсон. Тэгээд ингээд харуулсна энэ төрх ингэснэ. Ингээд ингээд тэр үнийг ингээд клав хийж байгаа шүү. Тэгээд ингээд харах юм бол миний мэддэг энд байхтай одоо царийг нь арсын ойрхон байсан учраас харж исэн очиод харахлаар бүр бичлэг зургийн тэ харах айгүй сайжилсан нь. Тэгээд хүн жоохон ч гэсэн ингээд зориулт гаргаад дадал зуршлаа өөрчлөх юм бол арчилгаа авдаг гэдэг шиг өөрсөдөж болдгийм байлээ шүү. Тийм болохоор та хүсэл юм бол танд боломж байгаа бүр томрохоос өмнө бүр хүндрэхээс өмнө тийм хөчөлтэй хувьд л бас монголчууд дээ маань нэг юу бол тараг байгаа гарын дор материал гэдэг шиг тийм монгол бас маш их ялангуяа монголчуудын хийдэг цэвэр тараг маань хөчөлтэй бол маш сайн нөлөө үзүүлдэг. Тараганд одоо лакта хөчөл гэдэг тийм цагуулагддаг энэ тэр бол хөчөлтийг агшааж бас гоожулж хөвчлөгтэй байдаг. Мөн давхар дээрээс нь цайруулдаг. Тийм шүү дээ. Аха. Монголчууд бол цайруулдаг гэдгээр нь маш их хэрэгэлдэг байгаа тийм. Ялангуяа эмэгтэйчүүд бол ер нь ингээл хүү гэж цочмаар гэн төрх цагаан гэдэг шүү дээ. Тийм. Аха. Тийм учраас таргийг бас гар дорх материалаар ашиглаж болох нэ. Тийм тийм. Аха. Зя тэгээд тагнаас гаднаас том нөхнүүдээс гадна батганы бас соривнууд ингээд үүссэн байдаг шүү дээ. За магадгүй бас нөгөө нэг хеликобактертай ч юм уу өмнө нь өсөр насндаа нөгөө батг гарч ирсэн аа зүү одоо имжил чадаагүй ч юм уу тийм буруу шахаар өвчтэй юм байна гэдэг. Тийм болохоор иймэрхүү тохиолдолд алга болоо гэж бодож байгаа бол хамгийн түрүүнд шулуух эмчтэйг үгүй оцсон л дээрхтэй. Өөрөө одоо дур мэдэж яалгүйгээр мэрэгжлийн эмч таньсан дээрхтэй. Тэгээ миний яг нэг гашуун туршлага гэд хажууд мань нэг эмчтэй байна л та. Өөрөө мэдээ шахаад тэгээ сүултээ нөхөө эмгэлт очиж шахуулаад өөрөө шахаад ч нэмэргүй эмгэлт очиж нэмэргүй сүултээ өөр арс ний эмгэлт очиод им уусан чинь харин сэргээр ярсна аа гоё болоод тэгээд арснаар гарсан ямыг шахах нь дэмий юм биш шүү гэж брэйг үстэ биер юм өдрлээ сте дэмий юм байна дотроос байсан ямыг нь олж мэдээд им уусан чинь аа энэ тухайд л ялангуяа өсвөр насны хүмүүстэд хандаж хэлэл бас тохиомжтой тий дөнгөж юм гарч байгаа арстай өөрөө дур мэдэж шахаж болохгүй тий заавалчгүй мэрэгжлийн эмчтэй таньсан дээр окей. Яа, тэгээ бас арсанд чинь бидний юу идэж байгааг онцлолдог шүү дээ. Тий. Би сайхан нэг банк дотор нэг их ээж нь юм ярьсан юм шиг. Ээжийнх нь яриа надад сонсогдож байхгүй юу? Тэгсэн чинь охин харж харчихсан аа. Ээж тавөр сүйлээд авих тослог мэдээд байгаа. Тос ихтэй мэдээд байгаа юм шиг л. Тэгэл би тэргийг сонсчих ингээ харчихгүй юу? Өөр юм хэлэхгүй. Тэгсэн чинь нөгөө их чинь ээж нь нэх юм хэлэхгүй. Суучгийг нь харсан л да. Магадгүй бас бид нэр тослог ихтэй хэд тостай юм мэдээд хамт тэр арсан дээр хүртэл гарч ирдэг шүү дээ. Угаса хүн юу идэж байна тэгэл арсаалтагаал тэгж өөрчлөгдөг шүү дээ маш их сайхан ус уугаад чигээр хангаатай л арсмаш толгор байгаад идэх тийм үү эсвэргээр маш тоостой шарсан хуурсан мэдээдэл арсан дээрээс юм гарч эхэлдэг шүү дээ тий. Тэгээс үүд нь хоол боловсруулах хэрэгтэй байна дийл хэвэл тэгэхээр дотор ихний тал нүүр гэдэг шиг тэгээ нүүр маань бүр гизүүлдэг гэдэг тийм болоо зарим госийнхан чит маань одоо хүний нүрийг хараад л шууд мэддэг шүү дээ. Та тийм мэддэг үү? Ийм мэддэг үү? Тийм үү? Таарч ирсэн юм байна. Аа. Тий. Арсаал доторгоо сайхан гэж хэлдэг. Яа, тэгээд бас зөвхөн хоол гэлтгүй амьдралын дадал зуршил юм тий. Хим майк. Зөв хим майк юм уу тий. Зөв хим майгаар бас өөрийнхөө арсыг ой байлгаж болох нь. За тэгэхээр заавал үнтэй салам болоо олгүй өөрийнхөө арсыг бас гоё байлгаж болно шүү дээ тий. За тэгэхээр бид 14 алхам хийлцэн байгаа тийм үү? 14 алхам аа. Айл танилцуул. За энэс болоо номер 1-р мэдээж арсны цэвэрлэгээ агаа. Арсны унтахаасаа өмнө маш сайн цэвэрлж ах хэрэгтэй. Цэвэрлэгээ агаа. За. Хоёрт нь болохоор халуун усанд удаан байх арсны аг юм уу? Тиймээс ер нь 10 минутаас дээш хугацаанд халуун усанд одоо ванта усанд асуух юм уу? Эсвэл саунд ч юм уу? Аюу суудагч хүмүүс тэгэхээр ер нь арсаа бодож байгаа юм бол нэг удах дэмий
байгаа. Ахаа мэдээж нэг халуун нөхцөлд арсны нөхцөлд томрно тийм үү? Байдгаараа хэлээ. Тийм учраас халуусан удаан суухаар тохиромжгүй гэж үзсэн байна нэ. За. 3 дугаарт нь өөртөө тохирсон тосыг олж төрөх. Айгуу жоо. За, 4-т нь болохоор биеийн арс болоороо 10 хоногт нэг удаа ер нь гойжуулах тохиромжтой. Харин нүүрний арсыг бол арсныхаа онцлогоос 1-2 удаа хоногт гойжуулж агараа гэж хэлэх байна. Дараачийнх нь одоо энэ бүсгүүчүүдтэй хандаж хэлэхэд нүүрээ будахтаа ашигладаг порлоо. Багс юу гэдэг бүгдийн сайн угааж ариутгах жах хэрэгтэй тий ойр орхон. Энээс халаа багс бохоор, порлоо бохоор айснаас нүүрэн дээр бас юм гарах тохиолдол их байгаа. За 6-д нь болохоор хугацаанд дуусан гоо сарын бүтээтгүүнээс ерөөсөө зайлс. Ерөөсөө хай. Хэрэлснээс хэрэлгүй хайсан нь баг үлцээтэй гэдэг шиг хайсан нь таны эрүүл мэнд болоод арьсанд гоо сайхандтай тустай байгаа. Дараачийнх нь эрүүл хүнс хэрэглэх байгаа. Эрүүл хүнс гэдэг мэдээж жимс ногоо орно. Зөв хааллалт. За дараагийнх нь болохоор захсны мах бас арьсанд маш сайн тижэл баг нэм гэж хэлсэн үг. Аа тижэл үү? Омегагаар баялаг учраас тий. Дараагийнх нь бол ус маш сайн ууж авах хэрэгтэй. Аха. Яа тэгвэл одоо цэцгийг байнга усалж ижил ургадаг шүү дээ. Түүнтэй адилхан мөн хүн ус ууж ижил тэр арьс чигээр хангагдаж өхөнө. Тий, сайн нэг юм бодглолт байна. Дөнгөж төрсөн хүүхдийн биеийн 80% нь зарим бүр дөнгөж төрсөн бүр 90% гэж ярьдаг хүмүүс байдаг судлаачид ус байдаг. Тэгээ бид нэр нас яваад хөксөрч ийна, арьс маань үрчж ийна гэдэг боловч нөгөө төгөр биеийн чийг манд багасах тусмаа арьс маань хурцлээд тэр байгаа. Тийм болохоор насанд хүрсэн хүний 70% нь за хөксчүүлийн бүр 90% нь ус олж тав. Тэгэхээр одоо ус байнга уугаад байх юм бол яг л саний цэцэг шиг одоо тогтмол ус аваад байх юм байна. Цэцгийг одоо услахгүй хаа гатдаг шүү дээ тий. Тэрнтэй мөн ижилхэн хүн ус уух тусам арьс гоёлно. Ус уух гах тусам арьс үрчлээх нэ. За бас нэг гоё амттай санал юу байна гэхээр өдөрт 15 г хар шоколад ирдэг юм байна. Арьс айгүй баярлагдаг гинэ. Тэгэхээр харин хэтрүүлэх юм бол дэмий. За мөн хэтрүүлэх юм бол гэдэгтэй ижилхэн чихэр хөдөг авуусан зүйл бүтээгдэхүүн идвэл арьс олоо бас хурдан хөвшөрдөг юм их гарна. Унд одоо гурил бүтээгдэхүүнч байна, ундаач байна тий. Янз янз та бүтээгдэхүүн юм. Чихэр агуулсан бүтээгдэхүүн. За дараагийн алхам нь маш сайн унтаж амрах. Энтэй бол хинч бараг зүрхгүй байх гэж бодож байна. Дараагийн алхам бол мэдээж арх тамхинаас татгалзах байгаа. За дараагийн алхам болохоор арьсан дүртэл хайр халамж хэрэгтэй гэж бодсон юм болохоор зарим тохиолдолд та боломжтой бол гоо сахны газар очиод салаандчаад арьсныхаа асуудлыг мэдээд заримдаа бид нүүрэн дээр харагдж байгаа зүйлсээ өөрөө сайн биш ч гэсэн өнөөдөр нэг асуудал гараад тэмцдэг гэтлэг салоны мэрэгчлэлтнүүд болохоор таны арьсны одоо нүхчлэлтэн эхлээд барьж авах асуудал байна. Эсвэл чийгшэлэг барьж авах асуудал байна. Хэмжлэл илүү тань тохиромжтой зөвлөгөө үйлчлэгийг үзүүлэх учраас халамжлан хайрлан арьсандаа анхаарал хандуулах нь. За энэ хүрээд хамтдаа бичлэг видео зөвлөгөө үзээд ирээд өнөөдрийн маань зөвлөгөө болохоор массаж байгаа тийм. Нүрийг одоо зөв хэлбэртэй болгох гэж зорддаг шүү дээ. Зөв хэлбэртэй болгох массаж. За хамтдаа зөвлөмжөө үзээд эргээд төдөө. Энэ удаагийн дугаард гэрийн нөхцөлд хэрхэн жижигхэн шүгэр царайтай болох дасгалыг бэлтгээд байна. Энэ дасгал нь нүрийн булчинг зөөлрүүлж, ядаргааг тайлж, нүрэнд хуримтлагдсан өөх тосыг хайлуулдаг давуу талтай. 2-3 сарын турш өдөр бүр дасглаа тасралтгүй хийснээр та үр дүнгийн мэдэрч, овор бахтай, мөн царайны зөв төрхтэй харагдах боломжтой. За ингээд дээрээ хичээлд орцгоё. Үндсэн дасгал 1. Магнаан дээрээс гарсан хүчээ сулруулалгүй нүдний харалтаа шанаа игэм гэсэн дарааллаар доош тарж өгнө. Энэ дасгал нь эрүүний үе буюу булчинг зөөлрүүлж өгдөг. Дасгалыг 3 удаа хийнэ. Нүд болон зохины дасгал. Нүдний төгсгөл хэсгээс 1 хуруугаараа нүдний ясны дагуу дээш чиглүүлэн дарж дараа нь эсрэг чиглэлд зохиноос нүдний төгсгөл хэсэг хүртэл дарж дарсан цэгээсээ чихний хажуугаас доошо ийгэн хүртэл дарж төгсгөж өгнө.
энэ дасгалыг 3 удаа. Амны эргэн тойрондох дасгал. Энэ дасгал нь ядаргааг тайлж өгдөг. Ирүүний уг хэсгээс дээш хамрын доод хэсэг хүртэл цагирах хэлбэр үүсгэн 3 удаа массажлж өгнө. Хамун хамрын уралц хэсгийг массажлж уралц хэсгийг дагуулан доош хамрын нүх хүртэл дарна. Үүний дараа хамрны яснаас чихний хажуу эгэм гэсэн дараалал 5 удаа массажлж өгнө. Дараагийн дасгал эрүү цэцрийн хонхорхоо нүдний доод хэсэг шанаа эгэн гэсэн дараалал нүрэндээ массажлж 3 удаа хийж өгнө. За нэг гараараа хацраа туулж нөгөө талынхаа хацрыг гаднаас нь дотогш чиглэлтэй түлхэж өгнө. Энэхүү дасгал нь хацрын өөхлөлтийг арилгаж өгдөг. Мөн энэ маягаар нөгөө талынхаа хацрыг 3 удаа массажлж өгнө. Долоогоор дунд ядам хурууг нийлүүлэн хөндлөнгөөр нь нүдний доор байрлуулна. Тэр цэгээсээ ихц хоошин чихний хажуу доошоо эгэн гэсэн дарааллаар 3 удаа хийнэ. Энэхүү дасгал нь эрхийн хурууны тавгар ясыг ашиглаж хийх бөгөөд эрүүн доороосоо хацраа дээш үргэсэн байдлаар 3 удаа массажлана. Энэ дасгал нь давхар эрүүг арилгах бөгөөд мөн 3 удаа хийж үзэхтэй. Дараагийн дасгал нэг гараараа эрүүний доороос эрүүний доод ясыг дагуулан чихний доод хэсэг хүртэл массажлж өгнө. Мөн энэ маягаар үндсэн дасгал 2. Энэ дасгал нь үндсэн арсыг татаж өгдөг. Эрхийн хуруугаа эрүүн доор байрлуулж, бусад хуруугаа нийлүүлэн хамрын уголц нүдний доод ясанд байрлуулж, чихний хажуу эгэм гэсэн дарааллаар 3 удаа массажлж өгнө. Зэ массаж өгөөд ирлээ. Тэгээд таалагдсан багч удаж. Ингээ дараагийн мань булан бол дотоод гоо сайхны мань булан байгаа. Энэ өнөөдрийнхээ дугаараар та бүхэндээ юу өргөх гэж байна? Өнөөдөр хэрхэн уурлаж бухимдахгүй байх вэ? Өнтгөнийг хэрхэн уур бухимдлаа зөв тайлах вэ талаар та бүхэнтэйгээ ярилцах нэ. Маш чухал. Хизээч ууртай царайтай гоё харагддаг шүү дээ. Хороо төр уурлаж өнгөж байхгүй байх те. Тийм учраас бүх хүнд энэ зөвлөгөө мань маш хэрэгтэй байх болоо. Зя тэгээ уурлаж бохимдахгүй байхын тулд бид нэр яах хэрэгтэй гэхэлэр ихний ээлжинд ер нь хинээс ч юу ч бүү хүлээ гинэ. Тэгэхээр хүн нэг юм хүлээгээ дахаар тэгч бахтай энэ намайг ингэч бахтай гэдэг нэг хүлээгээ дахаар нөгөө хүн хийж өгөхгүй байхад ерөөс л өөрөө өөртөө уур бохимдлыг бий болгочихно. Тустаас юм хүлээхээр тэгээд хийж хаар альптай биш юм чинь тань хийгээд өгнөө баярлаа. Тань хийж өгвөл за за хийж өгөхтэй биш юм чинь тий хийж өгч зүйл хийхэл өөр хийж чинь. Дараагийн дугаарт бол бодол санаагаа зэгцтэй айлах. Энэ бол маш чухал аа. Хүн ингэдэг маш олон зүйлийг бодоод байдаг шүү дээ. Хүн өдөрт хичнээн бодол боддгийг барь мэдгүй.
Тийм учраас харамт. Маш их бодол, энэ тентхэн бодол, бодоол энэ бодоол энэ тэр цүлдэд хоорондоо цохилдож эхэлдэг гинэ. Хоорондоо цохилснаас болоод тэр хүний тахирталгаанд маш их стресс болоод бухимдах шалтгаан болдог гинэ. Тэгээ бас олон бодлын дунд дийлэх нь хийд ми хоос санаа зовж. Тэгээ дэмий зөвл санаа зовхгүй илүү оо бодол биш болоо эцэгчтэй байлгая. А дараагийн талаараа хошигнож хөвжөлтэй байж чадах. Энэ нас айгуу чухал байгаа тийм. Тэгээ онлайн зам хүн ингэдэ инээдийн хүргээд инээлттэй юмрээд гар чинь тэгээ ямар ч дурлж байсан тэгээл дэлбэр тесрэл хаха хамт инээдэг ч тийм. Тэгээ бас нөгөө хичнээн уурыг нь хүрхээр зөвл хэлсэн жайлаа ч гэсэн өмнөөс нь одоо хошигнол ашиглаад өнгөрөөгөөд тийм. Тэгэж асуулна. Бас нөгөө салонслоори инээдний код гэж ярьдаг. Инээдийнх нь кодыг мэддэг бол уурлсан үед уурын талхад бол маш амархан байдаг. Дараачихан тохиолдолд зарим тохиолдолд тоохгүй сонсоогүй мэт өнгөрөх тийм шүү дээ. Энэ асуулт маш чухал тийм. За чи намайг ингэ хэлчлээ гэж уурлаад байх ш. Сонсоогүй юм шиг өнгөрөөвөл бас уурлах, бухимдах, стресс гэх үүдэг бас хааж өгөх тийм. За дараахан талаараа бусдын өөдөөс инээм сэглэх. Нас бол нэг юм чухал. Тэгэл яах вэ? Ер нь яг хичнээн уур нь хөөрчээсэн гэсэн уурлалт тавьчихсан тэргээд төвчээд тэсэд инээгээд гарахаар эсвэргээр нөгөө хүн нь яана би одоо уур нь хийчээд тахчих чинь энэ хүн ингээд уурлсан гоо яач вэ гэд дараад нь илүү их анхаарах болтой тийм. Тэгээд бас ямар ч хүний үүдс нь инээгээд тахчих уурлахгүй шүү дээ тийм. Урдаас инээгээд тахт уурлах хүн бол байхгүй тийм. Манай нэг тандык найз маань ээжигээ загнахаар очих өөдөөс нэгээ л инээд ин хүрээд тэгээ ээж амсаа загин чаддгүй байт хэрэг ярьжсэн. Яг тэр сайн юм чи. За тэгвэл хэрхэн тайлах вэ? Энэ бол бас маш олон төрлийн зүйлэд байдаг. Тэгээ нэгдүгээр тал маш хэрэгтэй нь бол өөрийгөө таньж мэдсэн байх бол маш чухал. Яг гэвэл одоо би одоо энэ үед ингээ уралдах шүү. Би одоо энэ үед ингээ инээдэх шүү. Тэгсэн тэрийгэ мэдсэн тохиолдолд одоо уур бухимдлаас бас сэргийлж чадах нэ. За бас ажлаа зөв хуваарлаа төлөвлөчих юм бол ер нь уурлаад байх шалтгаг гардаггүй. За уурлсан ч гэсэн төлөвлөлтөө зэгцтэй байгаа зүйл яс одоо зэгцээ болоод учир нь олддог учраас одоо гинхэн тайлцдаг тавар. Гинт ажил гарч ирэхгүй гэсэн үг шүү дээ. Тэ төлөвлөлтсөн байгаа тул хүмүүс чинь одоо сандраад гинт ажил гарч ирсэн тохиолдолд маш их бухимддаг тийм үү? Тийм учраас альва ажилла бүгдийг төлөвлөөд хуваарлтын дагуу явбал та бүхэнд ч бас бухимдахгүй байх нэ. Дараачийнх нь л зөв амрах. Орой одоо эртлэн амрах те өглөө эртлэн босох маш зөв амарч өдөрт одоо тодорхой цаг байдаг шүү дээ хүн одоо амарч амрах. Багада 6 цаг амрах, багада 6 цаг амрах. 8 цаг унтвал одоо хансан тоцдог те. Тэр цагтаа бол унтаж амарч байвал маргааш өглөө нь таны уур бухимдал мөн адил баг хэмдэхгүй ах нэ. За бас тоо тоолох тухай. За манай нэг ихчээд юм аа. Яг ингээд хамаг өөр нь хүрэл тэнгүүт 3 тоолдог гинэ. За бас өөр хүн 5 хүртэл тоолдог гэсэн. 3 хүртэл тоолдог хүнээс сонсоод өөрөө болохоор 5 хүртэл тоолж байгаа гэж хэлжсэн. Ихч нар хард ярьсан. Яг ингээд өөр хүртэлсэн 5 хүртэл тоолч юм уу 3 хүртэл тоолч байгаа ингээд арай тайвширдаг гэсэн. За дараачихан тухайд бол ээжигээ юм уу хайртай хүмүүсийнхээ тухай боддог нэ. Энэ бол маш өртөөтэй арга бах тий. Би бол уурлсан үедээ ээжийнхээ тухай боддог ба. Аа тий. Яг асуу гэж бодож байсан. Яг гэвэл одоо хүн болгонд ээж маань маш их юм. Ер нь сайхнаар төсөөлөгдөж шүү дээ. Түнс уурлсан үедээ л ээжигээ ботход ямар ч хүний уур гарна. Энд нэмсэглэн ээжийнхээ дур төрхийг нүдэндээ төсөөлөл мэдээж ямар ч хүний нэмсэглэн шүү дээ. Тийм учраас хайртай хүнийхээ тухай юм эсвэл ээжийнхээ тухай бодорой гэж та бүхэн зөвлөх байна. За, уур нь хичнээн хуржсэн гэсэн дууга зөөлрүүлэх. Заримдаа айгүй үүнтэй. Амар асаал уурлах болов гэж аж итл айгүй нам дуугар тий тайван. Би одоо ерөөсөө ингэж шүүгээ шийдвэр гаргаад айгүй зүү харилцаад хэлмэд уур асуудал томордоггүй тий. Тийм болохоор дууга зөөлрүүлэх айгүй үр дүнтэй. Аа дараачихан сайхан дурсам зав сэргээ. Таны амьдрал одоо маш олон сайхан дурсамжууд мэдээж байгаа. Тэр бүхнийг одоо бодох. Нэгийн чултгаа бодвол тий. Эсвэл яг гоо тийм талархалтай зүйлээ ч юм уу тий. Тэр сайхан дурсамж. За
гэрээ цэвэрлэх гэж зөвлөх юм байлээ. Тэгэхээр би нэр гэрээ цэвэрлэж яхаа бухимдсан ч биш, би зөвхөн жоохон тавчтаад байсан уу яасан. Тэгээ яг энэ үг ботогдчихсон. Тэгээ гэрээ цэвэрсний хадараа цэвэрхэн гэрээ харсан чинь миний доторцсон тавчтаад байсан юм жоохон байхгүй болсон юм санагдчихсэн. Ингэж хэлж байсаа уур бухимдаа тайлдаг хүмүүс олон маа шийхгүй байдаг тий. Зя. Дараачийнхаа дугаард гүнзгий амьсгаа ав. Энэ бол бас хэрэгцээтэй хэрэгтэй арга. Гүнзгий амьсгаа авахд ингээд дотор угаасаа уужраад гойлдох шүтээ тий. Гүнзгий амьсгаа ав. За дараагийнх нь тэгэж болохгүй бол сайн хашгир. Тэгээ манай найзтай бид нэг жишээ сахад энэ солонгос дээр удаагүй айгүй стресстэй. Тэгээ хам өрний тийшээ очиад бүгд тэ сайхан орилээ. За тийшээ би ийшээ тийшээ гэж бүгд ингээд тархаж тарж байгаа байхгүй юу. Яг цагаад үз чи бирс ингээд орилж чаддаггүй тийсэн чи зарим найзэр харж оо хаста орилж өгч юм. Юу гэж байгааг мэдтгүй тэрэ энэч гэж байгаа юм байна. Аа оо гэж орилж байгаа эмхтэр ихтэйг бүгд л явсан юм. Яарсан өөрийгөө мэдээд орилж стрессээ тайлдаг бол сайхан орилоод. Тайлцдаг байх хэрэгтэй. Дараачийнхаа дугаарт бол орилоод болохгүй бол ойл гэж байгаа тий. Ууш тавьширдаг хүмүүс амах шиг байдаг шүү дээ тий. Энэ бол маш өөртөө хүмүүс дундч гсэн байдаг. Асуухаар ярихгүй хэрнээ зүгээр бид жоо хуйл айтгыг яг ингээд харахад хэцүүч гсэн ууйлаа өөрөө тавьширдаг хүмүүс байдаг юм байна. Тодроо бүглөөрч юуснаас ууйлаар тавьширдаг юм шиг. Харахад ямар нэгэн байдлаар гаргаад. Тий. Аха. Дараачихан цаасаа санаанд орсон зүйлээ бичгэнэ. Аха. Энэ бол бас үр дүнтэй арга. Ягаад одоо энийг яаж хэрэгжүүлэх вэ гэвэл одоо ингээд их ингээ хэрэгтэй гинэ. Цаас аваад бал аваад. Одоо уурлсан үедээ нүдэн тарагцсан бүх юм а бичнэ гинэ. Одоо ингээд таны өмнө юу харагдчих вэ? Ном харагдчих вэ? Хин харагдчих вэ? Үзэг харагдчих вэ? Бүгдийг бичээрэй л. Ингээд бүх юм а харж бичээрэй л нэг мэдсэн ч уур маань гарцсан байдаг. Ингээд хайшварцсан. Тий, энэ бас маш хэрэгтэй арга. Миний нэг таньдаг дүү байд юм а. Айгу уурлахаараа заа одоо шигнэл ихтэй юм жишээ авах юм бол ихтэй уурлсан уураа. Яг ингээд гаргаж чадахгүй үедээ зүгээр бичдэг гинэ. Тэгээ хамгийн гол нь уур гэхээс илүү одоо гомдоод ууралсан бэл тэр гомдлоо бичээд. Тэгээ зарим тохиолдолд одоо уучлах ч юм уу эсвэл үнэхээр шийдвэрлэх асуудал хэлсэн бол яг ийм бас юм аа гэд өөрөө хэлж чадахгүй ч гэсэн үзүүлчихнэ. Тэгээ тийм болохоор ингээд харилцаанд асуудал үүдээд үүсээд асуудал нэг томрдоггүй. Зарим хүмүүс ч нэг би яг энэс болоод уурлаад байна. Чиний энэс болоод уурлаад байна. Гэ тэр хэлж чаддгүй шүү дээ. Тэгээ тийм хүмүүс бол энэ маш өр дүнтэй арга юм шиг үү, тэ. Тэгээ ч хэлэхгүй болох нь үл ойлголцол бас байгаа тэ. Тийм. Хэрэгжүүлэл айгүй ер нь цаасан дээр юм бичих. Айгүй олон талын тустай байна. За. Тэрсчихэн дуртай зүйлээ хий. Энэ мэдээж бас маш өр дүнтэй. Загагийн хувьд бол уурлахаараа юу ихтэй вэ? Би дуу сонсон гарч алах юм. Эсвэл зүгээр ингээд өндөр дуугаар биш. Зүгээр сайхан ярилцах. Яг юун дээр асуудал байв? Яг юун дээрс миний дургуу өрсөн үү, гомдол өрсөн үү? Тэгээ тэрийг ярих. Тэгвэл нгоо юмдтай мэдчмээр байтгэл та даанч гэдэг. Өөр юм бодог. Тэгээд чаддгүй. Аа. Тэндээ сайхан. Тийм, бүр халуун ногоотой мэднэ гэдэг сэтгэл дээр дараад нь сэргээр нэг стресс тэгэхэр чинь хүний хотоодыг өвддөг. Дээрээс нь дахиад халуун ногоотой ч юм уу. Одоо магадгүй өөр хүмүүс чихэн дутал чихэрлэг юм шиг бүр дими хорвох шиг та гэж ярих юм байна. Эдх юмас бол эдх юм яг одоо шийдвэрлэх аргад оролцуулахгүй аюу хичээж байгаа. За уур бухимдалтай үед мэдээч цэвэр агаар маш хэрэгтэй тий. Байгалийн ялангуяа одоо байгалийн цэвэр агаарт гарал толгой тарих амраад орчноос солио. Тэр нөхцөл байдлаас нэг гараа. Орчноос солих бас хэрэгтэй тий. Заримдаа нэг сайхан хүүт ус уугаал. Манай ээж бод л нэг сайхан хүүт ус уучих яа гэлтэй. Жаль хүүт ус уугаал. Нэг гүнзгий амс аваа нэг байг болчихно. Зэг их мэт нэг гадуур алхаад хүмүүсийг харах ч юм уу. Тоглож байгаа хүүхдүүдийг харах ч юм уу. Эсвэл хамсаа тоглоо авч байгаа нохоо ч юм уу тий. Эсвэл харилцан ярилцсан авч байгаа хүмүүсийг харахтаа юм бас нэг нөхцөл байдлыг тайвширдаг швэ. Тэр болгонд яг та өөрөө өөрийгөө захираад ялангуяа чи хүн чи өөрөө өөрийгөө захирч чадж байна гэдэг уурыг захирч чадна бухимдал за зарим тохиолдолд одоо дараа нь хийх ёстой ч гэсэн инээд хөөрч юм уу тэгэд дэлбэрчмээрээ тэг инээлтэй хөвжлтэй уу юу ч гэсэн байдаг швэ. Эдгээр зүйлээг яс өөрийгөө захирч чаддаг байна гэдэг айгуу чухал. Тэгээд зөв цагт зөв үг хэлнэ гэдэг айгуу чухал учраас уралцсан үедээ хүн ахтар тийм зөв оновчтой үг хэлээд байдаггүй швэ. Тийм болохоор дайлалах уура хүрхгүй байх тал дээр эхлээд хамгаалчулаа юм амар. Миний ийм зүйл дээр уур хүрдэг шүү дээ. Тэрийг ярилцах ч юм уу эсвэл тийм нөхцөл байдал үүсгэхээс сэргийлсэн айгуу чухал аа. Тэгээд хичнээн ууртай байсан гэсэн та
тайлах аргыг бол маш олноор хэлж өглөө тийм. Тийм эдгээр аргуудаас та хэрэгжүүлээд үзээрэй. Маш үр дүнтэй аргууд байх болно. За тий өнөөдрийнхэн нэвтрүүлэг ингээд өндөрлөе гэж бодож байна. Тэгээд миний хувьд ч гэсэн яг нэвтрүүлэг бэлдэн айгүй өргөөчтэй сонирхолтой байлаа. За миний хувьд ч гэсэн маш өргөөчтэй. Дараа нь уурлахад ямар ч гэсэн эднэрээс нэгийг нь хэрэгжүүлэхэд тийм өөрөө тийм ярьцсан тий. Тийм ялангуяа нэг ярьцсан мэдж байгаа болохоор ч нөгөөдөл чинь нэг нэгээр ингээд бодогдох байх гэж бодож байна. За тэгээд таны амьдрал дааж байгаа сайн сайх бүхнийг хүсье. Тэгээд зүрхсэтгэл тань амар тайван баяр хөөртэй байх юм бол та үзэгчтэй нэлээ сайхан харагдах болно. Тэгээд магадгүй нэг өдөр таныг ямар нэгэн асуудалтай байна уу гэх хүн асуувал та чөлөөтэй ярмаар л сайхан тодорхой гаргаарай тий. Эхтэй хүн ч юм эхтэй хүн ч замаа нэг юм байдлаар тэр зүйлийг гаргах айгүй чухал. Заримдаа нөгөө эр хүн ойлтгүй гэдэг штэ. Тэрэндээ би нэг хатар ингээд санал нийлгэв. Гэ хүн л юм чи. Хүн л юм чи уйлбар байл уйлэг. Тийм заримдаа яг ингээл наалж маллаасуудаг тийм юм биш. Тэгээд уйлж тавширдаг хүн байдаг байхгүй шүү дээ. Тийм болохоор уйлмаар байл уйлаарай, хашгирмаар байл хашгираарай. Тийм өөрийгөө мэдэх аягүй чухал. Хамгийн одоо уур бүхэл хэрхэн тайлах вэ гэдэг хамгийн ихнийх нь өөрийгөө таних гэдэг ш. Тийм л та өөрийгөө илүү сайн таних юм бол илүү өөртлөхгүй. Амьдралаар амьдрах боломжтой гэж хэлгэнэ. За тий бидэнд таамагдсан танд маш их баярлалаа. Тэгээ дараагийнх нь нэвтрүүлэг төсөн ядан хүлээж байна. Нэг цаг бол маш хурдан өнгөрлөө. Аха. За. За тий өнөөдрийнхэн нэвтрүүлгийн урайг хэлээд дуусгая. Аа жинхэнэ гоо үзэсгэлэн дотоод зүрхсэтгэлээс үүдэлтэй. Дараагийн нэвтрүүлгээр олж тэр бүр баяртай.